Маргааш өглөө хөтөл явнаа. Аав ээж дээр очив. Бүр зөндөө бүр болоогүй нөө өшөө зөндөө харин сая хэлэг усанд орууллаа. Тэгэхээр энэ тавтай муугийнхаа уснуудыг угаацсан. The next day. Миний өнөөдөр эмээ өвөгийн дөө явах хөдөө очих юм уу? Хөдөө явах юм уу? Хөдөө явах юм уу? Эмээ өвөгийн дөө хөдөө явах юм уу? Э? Тэгээ бид гурав юм аа. Өчигдрөөс хойш бэлдсэн. Тэгээд өмнө хүүхдгүй байхдаа зүгээр цүнхээ өргөл гардаг байсан. Тэгсэн чи одоо юу амар их бэлдэж шít. Энэ ердөө талан заяа. Ой, тооны гар одоо муур нохооны юмнууд байгаа. Муур нохооны элс байна, жорлон байна, хоол унд нь байна. Зөндөө юм алж явж байна. Багаж битүүд үрчиж байна. Тэгээ миний хүн унтж байна. Явах гэдэг чинь унтаадах юм аа. Нам унтж байна. За, тэгээд машин дэмаа янзлаа да. Одоо гарлаа, гарч машинаа халаалаа. Шинэ нанаар машинаа угаалгаж амжсаггүй. За, тэгээд багаж дүүрсэн хүүхдийн тэр энэ гацуур модоо авч явж байгаа. Одоо агуулах газар байхгүй. Аавын гараж тавиад хадгална. Тэгээ очиод бас гацуураа заснаа. За, машиндаа юм аччихсан. Ээж хөө хоёр хувцас өмсч бай. Дэмээ минийхөө. Аа, айлгүй хүүхдийг хараад агаарэ. Айлгүй мама хараад агаарэ. Утас харцсан. За. Хэлэх хөөрхөн бос өчигдөр болсон доо. Нилээ юм боллоо шүү те гарах гэж. Энэ тооны байна. Хэлаа энд. Хэлаа даварцаа, дарган суулт суусан. Манай хоёр ард. Ээ хөөрхийдөө энэ хоёрт тооны суух газар олдохгүй. Ингээ сууж байгаа гинэ. Ян дууга айлан захиалсан юм шиг сасан ширэхэн дээрээс хайлан бидний дээрээс хайлан. Шинэ шинэ жил өгсөн би бүхэн жаргалтай. Ханы бүсээ хай жаргалтай. Өргөндөөс тахын өргө жаргалтай. Шинэ Энэ амт талын шийдсэн? Үлдэцгээ явж байгаа юм уу? Тий. За, нутагтаа ирлээ. Баг жаргах хүчтэй. Миний хүү аавынхаа төрсөн нутагт анх удаа ирж байна. Анхны шижилээ хийх гэж байна аавынхаа нутагт. Тоглож байна. Үгүй, энэ гурван шартай хүүхдийг хараад байгаа даа. Ингээм мундаг яваад хүлээд идэх юм уу чи? 260 км л хараа. 160 60 км яваад ирлээ дээ. За, манай хөтлөө. Оо, хөдөлгөөн ихтэй энэ да, энэ дэлгүүр мэлгүүр. Аа, айгүй гоё хөөрхөн цэвэрхэн Тий. хот байдаг байгаа. Оо, шинэ жил болох гэж хөдөлгөөн ихтэй шүү дээ. Бараг төгжрээд байгаа юм шүү. Төгжрээд байгаа шүү. Гэрэл мэрэл ийм гоё товчлох мөчлөх мод ихтэй аа, янз штэ бас. Байна байна. Хаана ган? Юм ийм хүү яаш. Сайн яваад ирлээ шүү. Чи агаа сонсон юм уу? Аа? Миний хүү хаана ирсэн? Хм? Миний хүү аавынхаа төрсөн гэрт ирсэн байж тээ. Аавынхаа төрсөн гэрт ирсэн байж тээ миний хүү. Гайхаад шүү дээ. Болно нэг хэлээ чи. Аа, наа. Наа чи. Ямар хол явж байна? Холын аянд ядат руу, цут руу, өлсөө, цангуу. Аав ээж нь миний хүүгийг загнасан уу? Багаас нь хов ирүүлээ. Загнасан юм уу миний хүү? Баалаа шээлээ идлээ уулаа гэж загнаж гин үү? Хотод манай гэрт хэн ч орж ирээгүй. Хотод ерөөсөө мөнгө орж ирэхгүй байсан. Одоо энэ өвөө нэг 100 ка тавилаа. Эмээ өвөө. Модоо зөөж авчирч байгаа. Эмээ өвөө. Юу гэсэн бэ? Эмээ өвөө хоёр нь тавилаа. Аа, эмээ өвөө хоёр нь тавилаа. За, тэгээд энэ модоо зөөгөөд аваад ирсэн та ашигтай биш вэ? Тийм үү. Бурцаа, бурцаа, бурцаа. Бурцаа. А зөндөө олон машинтай ингээд тоглоно. Тэгээд За, өвөө нь гэрээ танилцуулж байна. тэгээд ийшээ яваад ингээд за хянслаа. Энд одоо миний хүү энэ өвөө эмээгийнх нь нөрөө. Өвөө эмээгийнх нь нөрөө ингээд. Өвөө эмээх нь нөрөө. Ингээд өвөө нь тийм хөө олон тэмдэгтэй миний хүүхдүүд авч явах юм байна ингээд. Тэр одоо өвөө зөндөө олон мод цуглуулна. Тэгээд ийм уран зураг мурагтай ингээд. Миний хүү ингээд өрөөндөө ингээд хоёр агаатайгаа ингээд энэ гэрийг өстө нэг буулгаж өгөн дөө. Тий миний хүү ч буулгаж өгнө. Гээ буулгаж өгнө. Тий. Ямар юм хөө? Гоё юм уу? За, та бүхэндээ шинэ оны мэндийг гэрэл асах ёслолын үйл ажиллагаа эхлээд бэлэн боллоо. Бүгдэнд нь баяр хүргэе. За. Манай ээж чинь байгууллагын аварга болсон. Залуудаа манай ээж балет чинь байсан. Тэ олон хүнд балетын таачид дэлхийн аварга лөө. 22 настайд Оросын холбооны улсын Санкт Петербург хотод балетын аварга болж ирсэн тэ ээж. За. Аа. Манай залуудаа мэргэжлийн боксч байсан тий. Оо тий. Тий, мэргэжлийн боксч байсан. Хоо, наа чи юу юм бэ? Энэ юу юм бэ? Ваа, яа. Юу гэнэ асуу. Энэ дээр юу ямар юм хөө? Оо наа чи тас. Наа чи юу юм бэ? Энэ үхрийн царай. Аа, баг арт гэр юм ааш. За, анги. Хоо. Тавга, нөгөө тавга. Миний хүү яасан бэ? Миний хүүг үлдээж тэр юм яриад ээж дээ. Аа, за, миний хүү нааш хөв. Суугаар. Миний өнгө үлдээж юм. Ганжаараа тэнд юм яриад идэв. За. Нэрийг мэдэхгүй ч үхрийн царай ямар тааш ингэ шарсан юм шиг байна. Тэр цаагаар гэж байна. За, манай авчид арт гэрийг үүсгэн байгуулагч хүн л дээ. За, тий. Тэгэхээр үүсгэчээд өөрөө тэг голроод алга болчихсон юм тэгээд од болж чадаагүй. Давгүй гоё харагдчих. Тэр шүс гож идэв шүү. Намсаг. Орос англи манай аав гэж. Орос англи хэлтэй. Сая юу руу Украин руу дайнд явах гэж болцсон тийм. Нэг 500 зэрэг. Яшиг. Ямар юм? Гоё юм та. Манай аавын гарын хоол. Би ч бас иймэрхүү л хийдэг л дээ. Гэхдээ энэ удаад аав хийсэн байна. Сайхан бүл төсөлж байна. Юу ч Энэ ч гэсэн бид энэ удаад аав хийсэн байна нэ. За, тогсон. Би хоолндоо муу муу. За, миний хөөнд За, миний хүү. гоё хувцас өмсөөд гоё хувцас өмсөөд эмээгийнх руугаа явъя тий. Таны махнаас чинь би өстө занцаад л идэж үзүүлье. Эндээс нам энэ хөө. Амд багчхаар нэгийг гуснаа. За, ингэ харж бай. Хамаагүй тэгж мингүү зөв. Надад чи юу ааш юм хөө. Аа, зүгээрээ. Ингээд яаж идэхгүй бол жоо хальсрах уу ах шүү. За, өвөө юм За, одоо хараарай. харж. Хөөе. Яг ангөгдөөдөө. Аваа тийч. Өгцөнөөс хол. Амар амттай. Амттай байна. Яамаа та. Миний нарыг Аа, миний хүн ямар хөөрхөн болчихсон юм бэ? Хм? Оти. Хоёр нагц ихч манай ээж ихч дүү гурав сууж байна. Баярын дүргийа. За, бүгдэнд нь шинэ оны мэнд. Баярлалаа. Манай баг ихч чинь залуудаа балет дээр шилдэг бас. За бараг л. Манай булгай чинь уртын дуучин тий. Залуудаа. Одоо жоохон хоолой нь яачаад болохгүй. Чимэнгөө. Үу энэ айл одоо юу барьсан бэ? Дээшээ суулга. Дээшээ суулга. 3 настай хүүхд бараг л. За 13 настай. Та хоёр адилхан юм шиг. Хэд настай вэ? 15. Аль бид хоёрын царай адилхан мөн гэж үү? Үгүй. А? Та өөрөө ер нь жоохон төстэй байна. За. Өстэй нөө. Тийм. Ийм муухай өндөр хүүхдүүд очиод байгаа юм да. 14. Зогсож. 18. 18, 14, 13, 15, 28. Тэд гараад ирлээ шүү дээ. Энэ хэдтэй вэ? 11. 11. Амар Манай нууцлаа. Энэ. Манай жижиг. Энд. Ийм өндөр хүүхдүүд очиод байгаа. Аа, дид одоо 5 нас хүрэх гэж байгаа. Бид хоёрыг амар адилхан царайтай байна гэдэг. Одоо шинэ он гарлаа миний хүү. Миний хүүгийн анхны шинэ он. За ингээд миний хоёр хүүг яг Багдадсан чимэглүүд ингээд байж шүү дээ. Дооцхон дээр дандаа энерги хүн дээр. Тэр ширэн жимлээ. За энэ бүр ингээд бараг 1900 хэдэн он бэ? 97 болоо он яг уу. Энэ өглөө өвгөн надтай ч зөө чихэн. Энэ бас надтай ч зөө. Тий. 28 бараг 30 жил болж байгаа тоглоом байна. Энэ вэ? Энэ шаазан тий? Энэ манай Энэ жоохон ингээд явж дээр үе улсууд мэдэндээ. Амар гоё. Одоо тоглоомнууд бол гүйцэхгүй шүү дээ энэ үн цэнийг бол. Энэ жижиг. Аль. Энийг харуул усуудтай. Тийм. Энэ вэ? Шилэн. Энэ юм шилээ. Орхоцоо морхоцоо эднэр болоод баг аав ээж эртээ чинь цоох шүү. Эднэр Аль энэ борцоо энэ тоглоомод тий. Тэр чинь баг 60 50 хэдэн жил. Тий энэ боргоцоо гэхэд намайг баг байхад манай гацуур дээр төсдөг гэсэн боргоцоо шүү дээ. Тийм. Тий. Тэгээд ингээд үе үеийн чимэглүүд байж шүү дээ энд. Игөө. Мама! Мама! Аавтайгаа андуураагүй үстэй миний хөө. Аа? Аавтай нь адилхан хүн байна уу? За энэ том нь энэрл байгаагийнх нь. Ваа, за задлж. За сууж Игүү задлаа. юу вэ? Бокс бокс За одоо он гарахад 1 цаг дутуу байна. Манай хоёр дүү одоо гарахад учраас. Ямар бодлаа. Энэ ондоо хамгийн гол нь нэрүүлэх саруул сайхан ажил хөдөлмөр нь өндөр юу сонсон эсэм үсгэн бүтгэй. Миний гурван хүү улам том бодоорой. За. За он гарахад 3 минут дутуу байна. Одоо энд хүн байхгүй. Бүгд унтаад төгссөн. Бүгд бус нь унтсан. Муур бай. Муур нохоо одоо ингэж бүтэн жилжингийн унтах хүмүүс юм байна л да. Тэгээд яах вэ тэ? Сая харсан баг та бүхэн маань хөдөлгөөн явуулээ та. Айгуу болоод байсан одоо тийм. Нүгья. 10 9 8 7 6 5 юу наач. Юу аим боотоо. Цааш нь. Тул нутцсан. За муурандаа, нохоондоо. Үүдээ охиндоо унтж байгаа бусад улсад эрүүл их саруул сайхан төгс төгөлдөр ол зам горин байгуулгаа 26 онд. За баярын дүргээ. The next day. За, Сэлэнг аймаг. Сайхан сум. Хөтөл хот. Энэ бол миний даш. Ийм гоё юм аа. Оо, энэ билүүдийн сургууль. Байна. Хүүгээ. За энэ дашин дээр Нөө ягаар магаар тэгээ дулаахан мулаахан гэж янзын янзын. Янз янз. Янз янз. Миний хүү унтаад өглөө. Агаар янзын байна. Ер нь энд шилжиж ирж амьдрахаар боллоо. Барилгын компани нэгээд те. Архитектураа хийгээд аа. Нөхшүү, нөхшүү. Ийм гоё юм да. Оо янз харагдаж. Хоёр. Оо, идэл цогц. Арай өндөр газар зогсоод. Өндөр л манаас өндөр л өгөө. Би ч өндөр шүү. Хоо игнэ.